Югославын коммунист үдэрдэгч Йосип Броз Тито болон түүний ойрын хүрээлийнхэнд зориулж барьж байсан Югослав улсын хувьд хамгийн сайн хадгалж чадсан нууцуудын нэг болох цөмийн аюулаас хоргодох байрыг Европын уран бүтээлчид ер бусын галерей болгон хөрвүүлж байна. Газар дурах цайзыг 26 жилийн турш барьж байгуулахад 4.6 тэрбум амрикт доллар зарцуулж байжээ. Харин энэхүү барилга байдаг гэдгийг 1992-95 оны хооронд үргэлж хийсэн Босныгийн дайн хүртэл барилгыг хамгаалж байсан цэргүүд болон Югославын армийн 4 генерал мэдэж байсан гинэ. 6500 метр квадрат талбай бүхий юу хэлбэрийн зохицолоор байгууламжийг барихын тулд Сараево хотын өмнөд хэсгээс 40 км зайд орших уулыг нөхөлж байжээ. Ямар нэг цөмийн дэлбэрэлтээс хүмүүсийг хамгаалах зорилгоор 350 хүн барилгаас огт гарахгүйгээр 6 сарын турш ажиллаж амьдрах боломжтой байдлаар хоргодох байрыг барьсан түүхтэй байдаг байна. Нийслэл Сараево хотын өмнөд хэсгээс 40 км зайд орших Коникотын зүүн хэсгийн замын төгсгөлд байдаг нэгэн байшингийн гаражийн хаалганы ард энэхүү хоргодох байрлуу нэвтрэх гол хаалга байдаг байна. Дотогш орсон хүн нарийн хонглоор дамжин 280 метрийн гүнд орших юу хэлбэртэй зохицолбор байгууламж руу очино. Нийтийн зориулалттай өрөөнүүд цэвэр усны нөөцлөөр 25 тонны түлшний цистерн бүхий генераторын өрөө болон бусад 100 гаруй жижиг өрөө бүхий энэхүү аврах том байгууламжид одоо тис өөр хүмүүс ажиллаж байна. Одоо байгууламжийг хамгаалж байгаа цөөн хэдэн зэрэг дараагийн баасан гарагт нэгдэх цаг хугацааны машин нэртэ үдмөрт зориулсан бүтээлээ дуусгахаар цаг хугацаатай уралдаж байгаа уран бүтээлчдэд тусалж байна. Германы уран бүтээч Карстен Конрад хэлэхдээ Босныгийн арим намаг болон хамт олонник маань энэхүү хорогдох байранд ажиллахыг зөвшөөрсөн нь сайхан хэрэг гэжээ. Энэ хорогдох байрны өмнө хамгаалагч дандаа унтаж байдаг. Ихэнхдээ юу ч болдоггүй те. Хаяал зочид ирдэг. Харин одоо энэ байгууламжинд урлагийн бүтээлийг харж болохоор болж байна. Энд 2 жил болгон шин зүйл нэмж хийх болно. Миний бодлоор энэ нь үнэхээр сайхан санаа. Босныгийн армийн бидний ажиллаа хийхийг зөвшөөрсөн нь үнэхээр сайхан хэрэг. Хүмүүс нь ч тун нөхөрсөг тусч юм байна. Одоо коммунист үдэрдэгч Титогийн хөрөг зургууд орчин үеийн урлагийн бүтээлүүдэд цуг тавьдсан байна.